2021 оны 2 дугаар сард Монгол улсын ерөнхий сайд Лувсан Намсрайн оюун эрдэнэ тэргүүлсэн шин засгийн газар эмхлэн байгуулагдж, иргэдийнхээ эрүүл мэндийг аврам хамгаалах, улс орныхоо эдийн засгийг сэргээн босгох гэсэн хүндхэн үүрэг хариуцлагыг өөрүүлсэн амаргүй цаг үедээ нүүр тулсан юм аа. Тэр цаас хойш өнөөдрийг хүртэлх 3 жилийн хугацаанд хийсэн ажил, эхлүүлсэн санал санаачлагууд эргэн харж, эргэцүүлэн нэгтгэн дүгнвэл чамгүй том зориг, чамлангүй зорилго шийдлийн жилүүд байжээ. Эдийн засгийн өсөлт хасхуу руу орж, иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах чадамж, эргэлзээ төрүүлэх хэмжээнд хүрсэн байсан хүнд үе төр иргэн хоёрын эвнэгдэл, итгэлцлийн хүчээр хамтдаа даван туулж, улс орны ирээдүйд учирж болох эрсдлийн хэмжээг бодтойгоор бууруулж чадсан. Тэр дундаа Монгол улсын шатар сайдын эрхлэх хүрээний гол цөм болох мэрийн хяналтын газар, стандарт хэмжилт зүүн газар, шударга өрсөлдөөнд хэрэглэгчийн төлөөх газар, онцгой байдлын үнхий газар, төрийн худалдааны ажилгааны газар зэрэг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагуудын үйл ажиллагааг урагшлуулан хөгжүүлэх бүтэц зохион байгуулалтыг нь шинчлэн сайжруулах, бааз суурийг ихжүүлэн хөгжүүлэх, олон нийтэд таниулан сурталчлах, өөдрөгцөн орчныг боловсруулах болох, төсөв санхүүг нь нэмэгдүүлэх, техник тоног төхөөрөмж болон хүний нөөцийн чадвархад өнцгой анхаарч ажиллажээ. Тэр дундаа Монгол улсын хэмжээ салбар бүрт стандартыг хэрэгжүүлэн хэвшүүлэхэд онцгой анхаарч ажиллаж байна. Аливааг мартах, үгүй эсгэх, амархан хэрнээ хурдан харин санаж сэрэх хэцүү хийгээд удаан үйл явц гэдгийг бид өдөр бүр харж байна. Тиймээс үннийг, чухлыг үн цэнтэйг нь сануулж байх нь зөв юм байна. Монгол улс урт хугацааны хөгжлийн алсын хараа 2050 бодлогоо хэрэгжүүлж эхлэх үед дэлхийн дахинд цар тахалдагдж, хүн амын эрүүл мэнд, нийгэм эдийн засагт их хэмжээний хүндрэл учраад байлаа. Монгол улсын засгийн газар дэлхийг бууруулах шалтгаанаар олон ажил хөтөлбөрийг цаг алдалгүй шуурхай хэрэгжүүлж эхэлсэний нэг нь эдийн засгийн 1980-ийн цогц хөтөлбөр байлаа. 2021 он эдийн засгийн 1980-ийн цогц хөтөлбөрийг хэрэгжүүлснээр коронавирус цар тахлын үед 130 гаруй мянган ажлын байрыг хадгалж үлджээ. Хэрв энэ үед ийм дөрөвтэй бодлого шийдвэр гаргаагүй бол 65 мянган гаруй ажлын байр алдагдах эрсдэл үүсчих байлаа. Засгийн газар Монгол банк хамтран иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, үйлдвэрлэл үйлчилгээ, ажлын байрыг дэмжих, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл, малчлалын орлого хэмжээг сайжруулах зорилгоор эрүүл мэндэ хамгаалж эдийн засгаа сэргээх 1980-ийн цогц төлөвлөгөөг баталсан. Энэ хүрээнд хүн амын 64.5% вакцины бүрэн тунд хамруулж, 7883 аж ахуй нэгж, 54830 иргэнд хөнгөлөлттэй зээл олгохын зэрэгцээ, ипотекийн зээлийн хөтөлбөрийн дам нөлөөгөөр Төрийн салбарын үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж бизнес эрхлэгчдийн 171,000 ажлын байрыг хадгалсан байна. 1980-ийн хөтөлбөр нь улсын орны комисс, Монгол улсын шатар сайдын зүгээс хатуу хөл хорой тогтоохгүйгээр цар тахлыг хумих, иргэдийн болон аж ахуй нэгж байгууллагын эдийн засгийг сэргээх, ажлын байрыг хадгалж үл бодлогод нь бодиттой дэмжлэг болсон юм. Вакцин биобэлтэмлийн үндэсний төв агуулгыг ашиглалтад оруллаа. Монгол улсын засгийн газрын захиалгаалгаар Дэлхийн банкны эрүүл мэндийн тогтолцооны бэлэн байдлыг хангах төслөөр эцсийн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн техник хамтлагын брэнд энэ агуулгын өргөтгөлийн барилгыг барьсан. Вакцин биобэлтэмлийн үндэсний төв агуулах ашиглалтад орсноор хамгийн багадаа 2-3 сая тун вакциныг нэг дор хүлээн авах, вакцины нөөцийг зохистой бүх хэмүүдэд стандартын дагуу хадгалах шин дэвшилт технологиудыг суурилуулсан байна. Анхудаа Монгол улсын хэмжээнд олон улсын стандартт нийцсэн биобэлтэмл вакцины агуулгах савыг 6 сарын дотор барьж ашиглалтанд оруулж ирсэн. А ер нь халдварт өвчнөттэй ч вэ үгүй ч вэ? Ямар цаг үед элэг эрүүл мэндийн байгууллагын анхан шатны байх шахстой тоног төхөөрөмж мөн одоо техник технологийн асуудлууд түүхий эдийн бааз суурь байх шээ. Тэгээд нэмэлт хөрөнгө оруулалтыг тухай бүр нийцчих шээ. Байхгүй болтол нь салж унтал нь явуулчаад тэгээд дахиж шинээр хийх гэж ингээд хийдэгчгүй цаг хугацаа алддагш байгаа юмаа тордож тэгээд цагийн нөхцөл байдлаа нь уйлдуулж шинчилж явах шээ. Энэ ажил бол хамгийн чухал. Хүчил төрөгчийн үйлдвэрүүдийг өргөтгөж хүртэмжийг нэмэгдүүллээ. Монгол улсын шадар сайд улсын онцгой комиссын дарга Амар Сайхан халдвар төвчин судлын үндэсний төвд хүчил төрөгч дамжуулах төвийн ажиллагааг өргөтгөх хүртэмжийг нэмэгдүүлэх зорилгоор хүчил төрөгчийн үйлдвэрээр хүргийг
холбогдох албаны хөндөгч 2021 оны 5 дугаар сарын 1-нд ажиглалт оруулсан. Өндөр даралттай боллоо зөөврөөр хэрэглэж байсан халдвар төлөвийн үндэсний төв одоо хоногт 160-аас 180 боллоо хүчил төрөгч үйлдвэрлэж, цагт 5-аас 6 боллоо давхар цэнэглэн нөөцлж, газар доогуурх сүлжээгээр дамжуулан сэхэ амдруулах эрчим тэмчилгээний тасгуудад хүчил төрөгчийг шууд ашиглаж байна. Яг үйл байрлуулалт гэдгийг бол 19 оноос өмнө зүгээр яг чугмаа шинчилээ, өргөжүүлээ гэдэг хүсэлтүүдийг 17 оноос хойш гаргаж ирсэн. 7-10 оны хугацаанд бид хүчил төрөгч үйлдвэрийг бас барьж чадлаа. Тэгэхээр монголчууд маань зорилго нэгтэйгээр ажиллаж чадвал маш богино хугацаанд үйлдвэрийг бүтээн барьж боддгийн нэг жишээ бол энд харууллаа. 50 сая төгрөгийн зардал гардаг байсан бол одоо ингээд 30 сая төгрөгийн сардаа хинэх ийм боломж бүрдэж байна. Ковидын тэр хүндрүүдэд ирээнээс хүртэл хүчил төрөгчийн болон загч явуулын автомашинуудтай байрлуулж ирсэн. Хүчил төрөгч 1 секунд 1 минут дутагдахад 10,000-аараа иргэд амнаас эрсдэлд орох ийм аюултай цаг үед бид байсан. Би ажлаа 21 оны 1-р сарын 29-нд аваад тэгээд энэ ковидын нөхцөл байдлаа танилт манай дурд өвчин судлалын үндэсний төв болооноор зөөж ирсэн хүчил төрөгч хүчээ залгадаг хоёр шугамынх нь нэг нь нэвдэрсэн ковид гарцсан. Ийм үед хамгийн түрүүн одоо энэ хүсүүтэд хүчил төрөгчийн үйлдвэр барих хэрэгтэй гэдэг газар дээр үйлдвэрлэдэг дүрийг ар барьж бүх дүүргийн эмнэлгүүдийг хүчил төрөгчийн үйлдвэртэй болгосон. 21 аймгийн эрүүл мэндийн төвүүдийг ахс жилийн дотор бид бүрэн хүчил төрөгчийн үйлдвэртэй болгосон. Замын үд чөлөө төсийг нээж байнгын ажиллагаатай болголоо. Жилийн бомбтуудын ажиллагааг сайжруулж экспорт импортын барааны ачаа тээврийг эрчимжүүлэх үүрэгхий ажлын хэсгийг Монгол улсын шадар сайд амар сайхан ахлан ажилласан. Ажлын хэсэг бүх шатны байгууллагын уялдаа холбоог сайжруулж хариуцлагыг дэвшүүлэх. Бүгд найрамд хадард улсын холбогдох байгууллагуудтай чиглэл чиглэлээр яриа хэлэлцээрийг шуурхай зохион байгуулах ажлын төлөвлөгөөг батлан хэрэгжүүлсэн юм. Энэ ажлын үр дүнд замын үд чөлөө төсийг нээж байнгын ажиллагаатай болголоо. Шин сэргэлтийн бодлогын тэргүүлэх зорилт, бомбын сэргэлтийн хүрээнд хилийн бомбтуудын нэвтрүүлэх хүчин чадлуулан экспортыг нэмэгдүүлэх зорилтын хүрээнд Монгол улсын хөгжлийг шин шатанд гаргах, гадаа дотоод худалдааны эргэлтийг сайжруулах гол үүд хаалга гэж үзэн 2004 онд замын үд чөлөө төс байгуулах шийдвэрийг улсын хурлаас гаргаснаас хойш 17 жилийн дараа буюу 2021 оны 8 дугаар сарын 14-ний өдөр энэ бүсийн үйл ажиллагааг албан ёсоор нээсэн юм. 2020 он гэхэд замын үд чөлөө төсөд дэд бүтцийн бүтээн байгуулалтуудыг ашиглалтад оруулж, энэ хүрээнд 1,000 ажлын байр бий болох төлөв чөлөө төсийн худалдаа хөрөнгө оруулалтын эргэлт өсөх юм. Хэрвээ бид бас энэ чөлөө төсүүдээ олон жилийн өмнө ашиглалтанд болоод үйл ажиллагаа жигдүүлсэн байсан бол өнөөдөр хэлгаалттай холбоотой бараа бүтээгдэхүүний одоо бүгнөрөл дүгжрэл хүний өсөлт гэдэг асуудал яригдахгүй байх байсан. Анх шийдвэр гарснаас хойш 17 жилийн дараа энэ замын үдийн чөлөө төсийн үйл ажиллагаа албан ёсоор байнгын үйл ажиллагаатай болж Аз Европыг холбосон эдийн засаг зам одоо гадаад худалдаа ачаа тээвэрлэж логистикийн томоохон юм зангилаа болох боломжтой байна. 6 жил сартсан замын үд дулааны станцын туршилтлуулгын хөрөнгийг шийдвэрлэлээ. 2015 онд Монгол хятадын засгийн газрын хамтарсан 58.8 сая амрикийн долларын хөрөнгө оруулалтаар уг дулааны станцыг барьсан ч туршилт тохируулгын хийгээг бол мас сартсан хөрөнгө болоод байсан. Энэ асуудлыг шийдвэрлэхэд шаардлагатай 1.5 тэрбум төгрөгийн санхүүжилтийн асуудлыг Монгол улсын шадар сайд амар сайхан засгийн газрын 2020 оны 7-р сарын 7-ны өдрийн хурлаанд оруулж шийдвэрлүүлснээр замын үд чөлөө төсийн дэд бүтцийн гол амин сул сулах 20 мегаваттын хүчин чадалтай замын үд дулааны станц ашиглалтад орлоо. Засгийн газар бол шин сэргэлтийн бодлогын өрөөнд эрчим хүчний бие даасан байдлыг хангах, хараа тус байдлыг халах, эрчим хүч дэд бүтцийн бүтээн байгуулалтуудыг эрчимжүүлэх гэсэн юм бодлогыг барьж ажиллаж ирсэн. Энэ станцын талаар нөхцөл байдлыг тодруулахад тоногдсон зарим нь тэгээ ашиглалтанд оруулаад зардлаад ийлэхгүй ашиглаж нэмэргүү гэдэг ийм саналуудыг газар дээр ноцход хэлж ирсэн. Тэгээд болохгүй гэсээр байхад нь одоо болгох ёстой гэдэг ийм зарчмыг хэлж шаардсарваад ингээд ашиглалтанд оруулсан. За мэдээ замын үүдэд үйл ажиллагаа явуулж исэн жижиг уурын уурын нохнод бүгд шаардлахгүй болсон. Тэгм учраас ус засгийн газраас энэ чиглэлд орон нутагт одоо эрчим хүчний дулааны их үсэрт хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлэх, хүчин чадлыг сайжруулах, улсын хэмжээнд хүчин нэмэгдэж байгаа энэ хэрэгцээ шаардлага богино хугацаанд гүйцэж хангах тал дээр хэд хэдэн төслүүлбэрүүдийг хэрэгжүүлж, Нэрдэн Уурынгийн усан цахилгаан станцыг ажиллангээд эхлээд өчнө за 5 толгой дулааны цахилгаан станц гэдэг юм 3-4 дугаар цахилгаан станцын үргэлжлэх ажлууд бодлогоор үйл ажиллагааг энэ их асуудлууд хүртэл өгдөртөө
ингээд эхнээсээ үе шаттайгаар ажиллах болоод явчихна. Сорилт бэрхшээл бүхэн хөгжих, илүү сайжрах, шийдлийг олох зам болдог. Монгол Улсын Засгийн Газар шин сэргэлтийн бодлогыг тууштай хэрэгжүүлсний үр дүнд бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх, бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтыг зоримог хийгээд чадмаг хийсэн. Мөн аслагдсан дүүрэг орнуудгийн төрийн албан хаагчдын цалин урамшууллыг нэмэгдүүлж, салбар хоорондын уялдаа холбоог сайжруулахад онцгой анхаарч ажилласан юм. Газрын тус гурвуулах үйлдвэрийн 2-3 дугаар вакцины барилга угсралтын ажлыг эхлүүллээ. Монгол Улсын Засгийн Газрын 2022 оны 10 дугаар сарын 26-ны өдрийн хурлаанаар Бүгд Найрамдах Энэтхэг Улсын Мега Инженерийн Инфраструктур компанитай гэрээ байгуулсан. Энэ бүтээн байгуулалтын ажил 4 багц бөгөөд газрын тус боловсруулах үйлдвэр ашиглалтад орсноор жилд 2-3 сая тонн газрын тус боловсруулж, дотоодынхоо шатхууны хэрэглээний 55-60% хангах боломж бүрдэг юм. Энэ түүхэн өдөр тохиож байна. Монгол улсын хувьд хамгийн анхны түүхэн одоо том төсөл нэгтийн бүлийг барьж байгаа. Үүнтэй зэрэгцээд тусдамжуулах 600 км-ийн хоолны ажил хийж байгаа. Хамгийн чухал асуудал бол боловсон үйлчилгээний бэлтгэл ажил байгаа. Инженерийн ажилтнууд. Хамгийн багтаа одоо 3-400 нэгдэлийн ажилтнуудыг ойрын 2 жилийн дотор хөцөөл бэлтгэн. Тэдгээрийн 300 орчим нь одоо энтхэг улсад сургалтын сургууль замун одоо энэ чиглэлээр сурч бэлтгэдэг. BBC энэ контрактын гүйцэтгэгч энэ мега инженерийн компани бол 24 улс оронд энэ чиглэлийн төслүүдийг хэрэгжүүлж байгаа. Тусгаар өндөр туршлагатай энтхийн одоо топ 5 компани нэгээ бэлтгэхийн бүх одоо төрийн болон аж ахуйн нэгжийн байгууллагуудтай нийлдэлтэй ажиллаж байгаа учраас төслийг хариуцсан ажлын хэсгийг ахалж байгаа хүний хувьд бол бүх талаар одоо төслийг амжилттай дуусгана. Онцгой байдлын албан хаагчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэлээ. 2020-2023 онд онцгой байдлын байгууллагын албан хаагчид 15472 хүний амин нас, төр байгууллага аж ахуйн нэг жиргэдийн 744.3 төрийн өмч хөрөнгийг аварга хамгаалжээ. Сум орнуудад албан хаагчдын үүргээ биелүүлэх баталгааг сайжруулах, тэднийг тогтвор суурьшилтэд ажилуулах чиглэлээр гамшигтай хамгаалалт тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар өнгөрсөн оноос эхлэн сумд тасралтгүй 5 болон түүнээс дээш жил ажиллаж байгаа онцгой байдлын байгууллагын албан хаагчид 5 тутамд 30 сарын үндсэн сэлэнтэй тэмцэх хэмжээний мөнгөн урамшууллыг авч эхэлсэн. 2024 оны улсын төсөвт онцгой байдлын салбарын техник технологийн шинжилэл, мэрэгжлийн сургалтын төвийн бүтээн байгуулалтыг дуусгах зэрэг нийтдээ 15 тэрэм төгрөг төсөвлөн баталжээ. Хот хөдөөгийн сэргэлт, бүсчилсэн хөгжлийг дэмжих бодлогын хүрээнд Улсын хурлын гишүүн Монгол улсын шадар сайд Амар сайхан аслагдсан дүүргүүд үйлсэн бодлого хөрөнгө оруулалтын олон ажлыг хийж хэрэгжүүлсэн. Тодорхойлбол Налайн их Багнуур Баг хангай дүүрэгт амьдарч байгаа иргэд ипотекийн 3% зээл хамрагдах үндсний дээр төрийн албан хаагчдын цалин бусад дүүргийнхээс 20-30% нэмэгджээ. Мөн аслагдсан дүүргүүдэд хүмжийн аж ахуй байгуулах, орон нутагт орон сууц гаривал татвараас 50% чөлөөлөх, 1% хүүтэй 500 сая төгрөгийн зээл олгох зэрэг хөнгөлөлтүүдийг үзүүлэхэд голлох байр суурьтай ажиллажээ. Агаараас эрин хайх аврах нэгжийг байгууллаа. Монгол Улсын онцгой байдлын байгууллагад агаараас эрин хайх аврах ангийг байгуулах, нисдэг тэрэг нийлүүлэх төслийг Найрамд Франц улс, Монгол Улсын засгийн газар хооронд байгуулсан санхүүгийн хэлэлцээрийн дагуу хэрэгжүүлжээ. Агаараас эрин хайх аврах 111-р анги өнөөдрийн байдлаар 94 удаагийн шуурхай дуудлагаар 477 цагийн эмнэлгийн яралтай төрөнд төсөлмжлэг үйлдэж, 133 иргэнийг эмнэлгийн байгууллагад хөргөж амин насыг аварган хамгаалаад байна. Эхний жил бол бид нэр их дулаахан үйл болсон шүү дээ. Тэгэхэд бол зардал гайгүйсэн. Нодлон жоохон хүүтэй үйл болсон. Жоохон төлш их зарцуулсан. Ойрын зайд бол бид нэр төшөө баг хийгээд ачаага их авах юм. Энэ чинь цагт 240 кг төлш зарцуулна тийм. Банкны чи 680 кг. Хөдөө орон нутгад шууд онцгой байдлын газар тэгээд цагдаа руугаа тий. Авар услан гэлээ гэдэг одоо ингээд ирэн блээд ирэн байгууллагын ачаач үзээ. За үнэхээр хөдөлгөж болохгүй нэстэг дэрэг шаардлагатай байна гэвэл тэгэл манад шууд ерөнхий зохицуулагч руу орж ирэл бүх юм одоо ингээд таны батлсан заавар даа. Бүгд төсөл хэрэгжснээр Монгол улсад евро стандартын шаардлага хангас нисэлгийн болон аврах ажиллагааны техник тоног төхөөрөмж иж бүрэн дэд бүтц бүхий анхаар эрен хайх аврах эмнэлгийн анхан шатны тусламж үзүүлэх зорилттой иж бүрэн тоноглогдсон нисдэг тэргүүд нийлүүлэгдэж мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх сургах дадлагжуулах ажлууд
амжилттай үргэлжилж байна. Агаараас эрен хайх аврах 111 дугаар ангийг орчин үеийн бид таасан мэрэгжлийн аврах анги болгон хөгжүүлэх зорилтыг бүх талдаалаар дэмжин цаашид шаардлага арга хэмжээг Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлнэ. Шадар сайд амар сайхнаар хэлүүлсэн ажлын хэсэг хувьчил нэрийн дор хулгай хийдэг хууль зөрчсөн үйлдэлүүдийг талсан зөксөөж зөвдлөг шийдвэр хэрэгжүүлсний үр дүнд хууль усаар хөгжлөгдсөн Эрдэнэт Меди Пас имлэг дархны төмөрлөгийн үйлдвэр хөдөлгөөний цемент чихэ үйлдвэрийг төрд буцаан авч чадлаа. Улсын хурлын шүүн шадар сайд амар сайхан 2021 оны 1-р сарын 28-ны өдөр улсын хурлын хууль зүйн байнгын орооны хурлаар менежментийн хувьчил нэрээр үнгүй авсан төрийн өмчийг буцаан авах талаар ярьж байлаа. Эрдэнтийн охин компани болох одоо Меди Пас гээд 49 сая долллараар барьсан 300 орттой имлэг энэ имлэгийг менежментийн хувьчил нэрээр үнгүй авцсан байгаа. Дээрээс нь 2 тэрэм төгрөгийн Эрдэнэт үйлдвэрээс жил болгон авдаг. Буцаагаад 1.5 тэрэмийн Эрдэнэт үйлдвэрт төлбөр хэлбэрээр төлдөг. Хөтлийн цемент чухал үйлдвэр байна. 1.3 тэрэм төгрөгөөр авсан. Одоо тийм 5 аусч одоо энэ аймаг орон нутгийн нийслэлд байхгүй. Цэсийн ажил үйлдвэр ууган голомтуудын нэг 1.3 тэрэм төгрөгөөр хувьчилж авчиад 60 сая долларын зээлийг хөгжлийн банкнаас авсан. Тэрийгэ төлдөггүй. Дээрээс нь татвар нийгмийн даалгын 10-20 тэрэм төгрөгийн өртөө дараа нь дахны төмөрлөгийн үйлдвэр байж байгаа. Эдэн дөрөнгөөр төгрөгөөр хин авсныг тавх мэн мэдэж байгаа. Тэгээ энэ өмчүүдэд буцааж авах сүүхээр дахиж ирэхээс эргээлж төрийн өмч тавх асуудал өнөөдөр хүртэл яригдахгүй байгаа. Энийг гүйцэтгэх тал дээр тэр хууль сүүхийнхэн ажиллаж, хууль зүйн банкны хороо засгийн газар цаашны төрийн өмчөө буцааж өрдөө мэдлэлтэй авах хэрэгтэй. Энэ ажлууд хийгдэхгүй байгаагийн гол асуудал миний яриад байгаа тэр хариуцлагын асуудал. Сүүхээр эцлэх ёстой энэ төрийн үн цэнтэй асуудлуудаа эцэлж төрд нь буцааж авчрах ажлыг яаралтай зохион байгуулж нэг хурд дахин танилцуулах ёстой гэсэн ийм байр суурийг илэрхийлж. Хувьчлал нэрээр алдагдсан Эрдэнэт Меди Пас имлэгийг төрд буцаан авчээ. Улсад ямар ч төлбөр төлөлгүй Эрдэнэт Меди Пас имлэгийг орон сууц авч зогсоод тоног төхөөрөмж яханд 18 жилийн гэрээтэйгээр хувийн хэмжээнд шилжүүлснэг Засгийн газрын шийдвэрийн дагуу шадар сайд амар сайхан газар дээр нь ажиллаж, уг имлгийг буцааж төрийн өмчөд авчээ. Эрдэнэт Меди Пас имлэг нь 8 тасаг 19 лаборатори, имлгийн нэгдсэн IT системтэй улстай ганц байгаа эхо онцлогооны аппарат бий, Япоолсын сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр үйлчлэгээ үзүүлдэг имлэг юм. Эрдэнэт үйлдвэрийн хөрөнгөөр 2010 онд баригдаж нийт 69.5 тэрбум төгрөгийн тухайн үеийн аншаар баригдсан Меди Пас имлэг үнгүй хөгжилж яваа зогсохгүй 2016-аас 20 оны хооронд Эрдэнэт үйлдвэрээс нийтдээ 12.7 тэрбум төгрөгийг бас энэ имлэг авсан байдаг. Үзлэг одоо хийх нэрээр ажилчдын ингээд буцаага 6.6 тэрбум төгрөгийн имлгийн төлбөрөө гээд Эрдэнэт үйлдвэрлүү шилжүүлсэн. Энэ хөгжилж авсан байгууллагад нь буцааж өгөх шаардлагыг өргүүлэхэд бас 30 сая орчим долларын нөхөн төлбөр өгөхгүй болоод имлэг буцааж өгөхгүй гэдэг ийм асуудал яригдсан. Төр өмчө хулгайд алдчихад буцаагаад хуулийн дагуу буцааж авахдаа төлбөр төлдүүлнэ гэдэг ийм асуудал байж болохгүй. Энэ метр ингээд төрийн өмч үнгүүддэг, үнгүү авчаа дээрээс нь дахиад төрийн хөрөнгийг дахиж авдаг, төрийн мөнгөөр өөрийнх нь хөрөнгийг худалдаж авдаг, ямар нэгэн төлбөр тооцоо хийдэггүй, хууль дүрм зөрчсөн, хууль ёсны шийдвэргүйгээр хууль нэртэйгээр ингэж одоо булгаад хануул хийдэг асуудал цөөнгүй байгаа учраас эдгээр ажлуудыг зэгцлэх ажилд засгийн газар онцгой анхаарч байгаа. Мөн хууль усаар хөвчлөгдөд байсан үйлдвэрийг төрд буцаан авах ажлын хүрээнд бүрийн өдрийг хуурай орчинд боловсруулах Баяжмал үйлдвэрлэлдэг дархны төмөрлөгийн үйлдвэр компанийг 2014 онд QLC компани Уул Урхай металлургийн цогцлбор төсөл хэрэгжүүлэхээр эдийн засаг хөгжлийн яамтай концессийн гэрээ байгуулсан ч гэрээний үргээ биелүүлээгүй тул засгийн газар 148 дугаар тогтоолоор 2022 оны 4-р сарын 13-ны өдөр гэрээг цуцласан. Жилдээ 100 мянган тонн ганц үйлмэл бүтээгдэхүүн 2.5 сая тонн төмрийн хөдлөлийн баяжмал үйлдвэрлэж дотоод гадаадын зах зээлд нийлүүлдэг тус үйлдвэрийн техник технологи машин механизм дотор үйлчилгээ хийгээгүй сэлбэг хэрэгсэл бараа материалын татан авалтыг зогсоосон байсан учраас төр буцаан авч удирдлага менежментийг шинжилснээр үйлдвэрийн үйл ажиллагаа хэвэн хөрөндөө шилжлээ. Түүнчлэн төр өмчөө эргүүлэн олсон бас нэг жишээ бол 2011 онд 10 жилийн хугацаагаар концессийн гэрээгээр бейзмент компанид шилжүүлэлт хийсэн хөдөлгөөний цемент чихэ компанийг 2015 онд хувьчилж хөдөлгөөний компани шилжүүлсэн байсныг засгийн газрын 2015 оны 8-р сарын 17-ны өдрийн
330 дугаар тогтоолын хамсралтаар удалсан 2015-аас 2016 онд хувьчлах өөрчлөлт байгуулах төрийн өмчт хуулийн этгээд инжилтийн 15 дугаар хэсэгт дурдсан хөдөлгөөний цэвэрч хай төрийн өмчт хувьцаа компанитай холбоотой заалтыг 2022 оны 3 дугаар сард бүхэлд нь хүчингү болгосон юм. Шадар сайд амар сайхнаар халуулсан ажлын хэсэг засгийн газрын 450 дугаар тогтоолын дагуу Өмнө Говь аймгийн 5 толгой компанид онц төглөм тогтоо томилогдсон бүрийн эрх төлөөлөгчийг ажилд оруулла. Эрдэнэс 5 толгой компани нийт 58,300 талбай буюу нийт ордын 95.5% үйл ажиллагаа явуулж байгаа. Харин 5 толгой компани 10.5% нь үйл ажиллагаа явуулдаг юм. Иймд ажлын хэсэг газар дээрний ажлын дүгнэлт гаргаж хөндлөнгийн экспертүүдийг оруулж тэслэгээний ажил, уулын ажлын олборлолт, холбогдох төлөвлөгөөнүүд буюу төрийн өмчт аж ахуй нэгж болон 5 толгой компани хооронд үүсэж байгаа мөрөгдсгийн асуудал гагаар чигдсэн эсхийг тодруулахар ажилласан. Мөн тун тус ажлын хэсэг хууль ус үйлдлийг илчилж нэг цаг тавих, төрийн өмчийн чинь 51% хяналт тавих, олон нийтэд мэдээллийг ил тод хүргэх, хувьцаа эзэмшигчдийн эрхийг хөндөв байхад голчлон анхаарал хандууллаа. Ер нь одоо өнгөрсөн жил гаруй хугацаанд Монгол Улсын засгийн газраас энэ хууль ус одоо зарим үйл ажиллагаатай тэмцэх, за арга хэмжээ авах, хариуцлага тооцох, за зарим нэг хардлага сэргэлттэй асуудлуудын ялгаа салгаа үнэн мөнийг тогтоох, ард түмний одоо аж амьдралд ээлтэйгээр шийдвэрлэх ийм зарчмыг баримталж байгаа. Хувьцаа эзэмшигчдийн эрх ашгийг хамгаалах тухай асуудал нэгдүгээр тавьчих. Хувьцаа эзэмшигчд бол ард түм бөгөөд төр бөгөөд ард түм. Ипотекийн зээлийн 1% шимтгэл үнэлцлэгүй авч байсныг шийдвэрлэлээ. Дундаж орлого төөрхийг орон сууцчлуулах, гэр хороолыг барилгажуулах зорилготой ипотекийн зээлийн хөтөлбөрийг засгийн газар 2013 оноос хэрэгжүүлсэн. Гэвч тус хөтөлбөрөөс Монголын ипотекийн корпорац арилжааны банкудтай үүссэн дунд нь ашиг хонж олж зөвхөн 2014-өөс 2018 онд 282 тэрбум төгрөгийн цэвэр ашиг олж 2019 оноос хойш тайлангаа ил тод гаргаагүй зэргүүнслэлээ. Шадар сайдын эдлэх асуудлын агентлагуудын нэг болох шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөлөл газар өнгөрсөн оны 7-р сард ипотекийн зээл олгодог арилжааны 9 банкын шалгалт хийж иргэдээс зээл олгосны шимтгэлд 1.5-аас 1% авч байгааг тогтоон тус бүр 20 сая төгрөгийн торгул ногдуулж цаашид дээрх зөрчлийг дахин гаргахгүй байхыг анхааруулжээ. Ипотекийн тогтолцоо одоо дахиад нийт банк санхүүгийн байгууллагуудыг оруулаад ижил тэнцүү одоо хувь оролцоотой болгоод ингээд явах юм бол энэ өөрөө хүрт хэмжээг нэмэгдүүлэх санхүүжилтийн их үүсвэрийг нэмэгдүүлэх орон сууцчлалтыг энэ чинь зүгээр нэг одоо засгийн газар Монголоо хэрэгжүүлсэн төсөл биш шүү дээ. Жагарын хөдөлгөөг бууруулах, амжиргааг дээшлүүлэх, ядуурлыг багасгах хүрээнд хийсэн шүлтэл. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт хэрэглэгчдийн эрх ашигтай холбоотой олон гомдлууд ирдэг. Түүний нэг нь банкны шимтгэлийн 1% хүү иргэдээс авдаг. Иргэд чинь зээл авна. Загаад хүү төлнө. Гэтэл дээрэс нь зээл хүүгээс нь шимтгэл авдаг. Өөрөө хууль зөрчиж байна гэж үтсэн учраас энэ арилжааны банкуудын шимтгэлийг иргэдээс авахгүй байх тухай ийм асуудал шүүхээр орсон. Тэгээд 1% авч байгаа нь хууль бус байна гэдэг нь тогтоогдсон. Дахиад энэ чинь урагийн шатны шүүхийн процессыг маргаанууд нь бас дуусаагүй явчих. За энэ шүүхийн шийдвэрийг баталгаажуулж цааш нь гүйцэтгэлийг хангуулах тал дээр шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар тэр цайдын зүгээс онцгой анхаарч ажиллаж байгаа. Ер нь энэ бол цэг тавьж нэг мөрмөр шийдвэрлэх ёстой. Ипотекийн 8% зээлийн хувь 6% болголоо. Иргэдийг орон сууцчлуулах, залуу гэр бүлүүдийг дэмжих, ипотекийн 8% зээлийн хувь 6% болгон бууруулах асуудлаар шадар сайд амар сайхан холбогдох гэдэгт үүрэг чиглэл өгсөн. Төвний энэхүү санаачлал ажлын дүнд ипотекийн зээлийн хувь 6% болгож эхэлсэн. 2013-аас 2020 он хүртэл ипотекийн зээлийн жилийн хувь 8% байхад нийт санхүүжилтийн 90% Монгол банк, 10% арилжааны банкуд гаргаж иржээ. Харин 2020 оны 10 дугаар сараас зээлийн хувь 6% болсноос хойш Монгол банк 60, арилжааны банкуудын хүсвэр 40% болсон юм. Засгийн газраас орон сууцны хөтлөмжийг сайжруулах хүрээнд ипотекийн хөтөлбөрийн санхүүжилтийг нэмж 2 их наяд төгрөгөөр санхүүжүүлэхэд шийдвэрлсэн. Их наяд төгрөгийн санхүүжилтээс 2021 оны эцсийн байдлаар 1 их наяд төгрөгийн зээл гарч 14,000 гаруйг нь орон сууцны хөтөлбөрт хамрагджээ. Ипотекийн зээлийн асуудал байна. Энэ оны 6 сарын байдлаар нийтдээ 110 орчим мянган иргэнд ипотекийн зээл олгосон. Нийт санхүүжсэн 6.5 их наяд хүүг буулгах, өрсөлдөөн төлбөрийг багасгах, дээрэс нь хүрт хэмжээг нэмэгдүүлэх асуудал яригдж байгаа. Засгийн газраар утгахгүй оруулж хилжилцүүлж шийдвэрлүүлнэ. 8% хувийн хувь
хүүтэй иргэдийн зээлийг 6% руу оруулах бүрэн боломжтой гэдэг тооцоол гарсан. Манай хүнсний аюулгүй үйлдвэрлэлүүдэд 90% тодорхойлох боломж үүсжээ. Хүнсний бүтээгдэхүүн, пестицид, хүнд метал, эмийн бодисын үйлдвэрлэл болон генетик өөрчлөлттэй хүнсний бүтээгдэхүүнийг тодорхойлох багаж тоногдхөөрөм шинжилгээ хийх. Тоногдхөөрөмжийг сайжруулах чиглэлээр улсын төсөв 3.3 тэрбум төгрөгийг шийдвэрлүүллээ. Ингэснээр хүнсний аюулгүй үйлдвэрлэлүүдэд бүрэн тодорхойлох болохоос гадна олон улсын хүнсний стандартуудыг өргөжүүлэх, нэвтрүүлэх, тандал судалгааг эрчимжүүлэх, улсын хэмжээнд идэвхжилэгдсэн төрийн орон нутгийн болон хувийн өмчит лабораториудын шинжилгээний дүнг нэгдсэн мэдээллийн сан төвлөхийг зорж байна. Хамгийн түрүүлээд бол аюулгүй үйлдвэрлэлүүд эхлээд үздэг байлаа гэж. Тэгэхээр энэ аюулгүй үйлдвэрлэлүүдийг одоо манайх ямар төвшөнд үзэж гинэ гэдэг. Тэгэхээр хим хор судлалын чиглэлээр бол бид нэр 60% үзэж. За манай дээр болоод бид пестицидийн 245 одоо аюулгүй үйлдвэрлэлүүдийг үзэх шаардлагатай. Импортын бүтээгдэхүүн, за мөн одоо дотоодын одоо үйлдвэрлэгч нарын бүтээгдэхүүн бид нэр өөрсдөө пестицидийн ямар ямар үйлдвэрлэлүүд манайтай илүүтэй одоо давамгай бүтээгдэхүүнүүд байдгүй гэдгээ манайх судалгаатай байдаг учраас ерөнхийдөө 100 гаруй хүрээний үйлдвэрлэлт үзэхэд бол одоо хангалттай ийм төвшөнд бол одоо байгаа маа. Тэгэхээр 2024 онд бид одоо нэгдүгээр үйлдвэрлэлтэд багтаан багш тоног төхөөрөмжийн шинжилтийг хийнэ. За үүн дээр бол бид нар пестицидийнхаа үйлдвэрлэлийг тодорхойлдог болох. За хүнд металлыг одоо 100% тодорхойлдог болох. За энийн үйлдвэрлэлийг бид нар тодорхойлдог болох. Дээрээс нь за мөнгөний өөрчлөлттэй хүнсний бүтээгдэхүүн байгаа хэсэг дээр хяналт тавих одоо ДНХ-ийн төвшөнд одоо судалдаг энэ тоног төхөөрөмжүүдийг бол бид нар авахар бол одоо ингэ төлөвлөсөн. ДНХ-ийн төвшөнд судалдаг тоног төхөөрөмжүүдийн бол шинжилгээг Монгол Сэнсийн газраас хийж хөрөөл төлөвлөсөн байгаа. Ер нь хүн амын аюулгүй байдал ханаас эхлэхгүйгээр хүнснээс эхэлнэ шүү дээ. Тэр манад бол одоо хүнсний аюулгүй байдлын лавлага лаборатори гэж бий. Энэ бол өөрөөр хэлэх юм бол манад аюулгүй байдлыг хангахчих хэвээр хамгийн том бүтц байхгүй. Гэвэл бид чинь үзэгдэх талаас нь эсвэл тийм хэлбэр талаас нь юм хараад иддик. Яг энэ хүнсний лабораторийн салбар. Энэ салбартаа ерөөсөө 13 жилийн хугацаанд нэгж төрний хөрөнгө оруулалт үүсгэж болно. Энэ мэтээр дандаа чухал салбаруудаа одоо ингэ хаяад ирчихсэн. Одоо нөхцөл байдал, цаг үеийн шаардлага, нийгмийн захиалгаар эрх зүйн орчин зөрчлөгдөж байдаг, хяналтын тогтолцоо зөрчлөгдөж байдаг, хэрэглэх арга барил нь ч бас өөрчлөгдөж, ингээд шинжлэгдэж явж байгаа байх шүү дээ. Стандарт бол эцэгц. Стандарт бол бүтээмж үр дүнг сайжруулах батлагдсан, шалгарсан арга. Дэлхийн улс орнууд стандартыг брэнд болгож, нэр төр, ёс зүй, итгэлтэй харилцаа холбоо үүсгэх үндэс суурь гэж үзэн чамдал мөрддөг. Нэг улс нэгдсэн стандарттай байх нь хөгжлийг түргэсэх чухал зүй юм. Стандарт хөгжил үндэсний хөтөлбөрийг орон даяар хэрэгжүүлнэ. Стандарт хэмжилтийн салбарын хөгжлийг шин шатанд гаргахын тулд нэн төрүүн салбарын хууль эрх зүйн орчныг боловсруулах болох, стандартын ач холбогдлыг иргэд олон нийтэд таниулах, стандартын шаардлагыг бүх нийтийн үйл хэрэг болгох асуудлыг шадар сайд амар сайхан засгийн газрын хурлаанд оруулж стандарт хөгжлийг үндэсний хөтөлбөр боловсруулан батлууллаа. Мөн засгийн газраас стандартыг олон улсын түвшинд нийцүүлэх асуудлыг судалж, холбогдох хууль эрх зүйн орчныг боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг шадар сайд амар сайн аргалуулан байгууллаа. Яг одоо хотын дарга болоод 2019 он тэгээ жил гарын хугацаа, жил 3 сарын хугацаанд ажиллах дээрээс хамгийн түрүүн нэг хот нэг стандарт гэсэн бодлогыг гаргаж, хотод стандартыг мөрдүүлэх газрыг байгуулж, тэгээд шатар сайдын ажлыг авснаар одоо саяхан одоо үндэсний формыг байгууллаа. 21 аймагт зэрэг зохион байгуулж байна. Засгийн газраар хууль тогтоомжид өөрчлөлт оруулах асуудлыг оруулж, энэ стандартыг ер нь улс орны хэмжээнд мөрдөх үндэсний хөдөлгөөн байв болгоё. Хэрвээ хөгжиж гэж ивэл, хэрвээ аюулгүй орчноо бий болгоё гэж ивэл, тэгээд стандартаа шаардах юм бол аянда эзэнгүй ажлууд эзэнтэй болоод, эзэн өөрө хариуцлагатай болоод хариуцлагын стандартаар зохицуулаад өгөхөөр тэрний гүйцэтгэл тодорхой болох. Гүйцэтгэл тодорхой бөгөөд хатуу хяналттай байх юм бол тэр стандарт өөрөө чаналж уурч байна. Цаашлах юм бол улс үндэстнэрээ стандартыг өдөр тутмынхаа үг хэл яриа, ажил хэрэгний харилцааны соёл болгож, тэгээд зарчмаа болгож, жижиг бидний энэ эрсдэлгүй байдал хүсээд байгаа аюул орчин бүрднэ гэж үзэж байгаа. Засгийн газрын 20 оны 10 сарын 5-ны өдрийн хуралдаан Монгол улсын шатар сайдаас өгсөн үүрэг даалгаврын хүрээнд стандарт хэмжилтэн газрын урт хугацааны бодлогын бичиг баримт болон стандартаа хөгжлөлтөд хөтөлбөрийг боловсруулан гаргаад байна. За энийг боловсруулахдаа Монгол улсын хууль тогтоомж, бусад хөгжлийн бодлогын төлөлтийн бичиг баримтууд, олон улсын стандартчлалын байгууллага,
олон улсын жин хэмжүүрийн давчоо, Аз ноохонтлын стандартчлалын байгууллага, хөрш орнууд болон зарим хөгжүүр орнуудын стандартчлал хэмжилтэй тохирлын үнэлгээний байгууллага хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн боловсруулсан. За энэ дээр 21 аймаг, 13 яам, за харьяа агентлагууд, мэрэгжлийн холбоо 16500 гаруй төлөөллийг яг бичлээ оролцсон байгаа. За энэ дээр яг гол агуулга нь юу вэ гэхээр стандарт тохирлын үнэлгээ хэмжилтэн салбарын эрх зүйн орчныг босронгуй олгох, стандарт тохирлын үнэлгээ хэмжилтэн тогтолцоог олон улсын жишгт нийцүүлэх, за алсын хараа 20-т Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримт батлагдчих гарсан байгаа. Тэгэхээр Монгол улсын урт хугацааны бодлого болон дуд хугацааны бодлогод стандарт хэмжилтэн салбарын хөгжлийн асуудал буюу хөгжлийн гол хэм хэмжээ, эрэм дараалал төлхөр болсон асуудлыг тусгаж өгөх нь зүйтэй гэж үзэж байгаа. Олон улсын ISO стандартын цахим мэдээллийн санг бүхнийг нээлттэй болголоо. Засгийн газраас хэмжилтэн салбарын хөгжилд онцгой анхаарч манай улсад мөрдөгдөж байгаа MNS болон ISO зэрэг олон улсын болон үндэсний батлагдсан стандартыг үн төлбөргүй харах боломжийг бүрдүүлжээ. Үүний дээр манай улс лабораторийн шалгалт тохируулах хэмжлийн олон улсын нэршил болох CMC-гээ Аз Номхон далайн хэмжилтэн байгууллагад үнэлүүлж, бүс нутгийн хэмжилтэн байгууллага олон улсын байгууллагын шат шатны үнэлгээнд тэмцсэн байна. Үүнд олон улсын жин хэмжүүрийн төвчөөний цахим мэдээллийн зам буюу KCDB-д албаисоор бүртгүүлж, техникийн саатаас үүсэлтэй үргүй зардлын өсөлт, худалдан дахь техникийн саат тодорхойг бууруулж, бараа таваар саатах, олон дахин шалгах явцыг багасгах, бүтээгдэхүүний чанар сорилт, хэмжлийн үр дүнг олон улсад хүлээн зөвшөөрүүлэх боломжтой боллоо. Мийг ялгууртын үнээр борлуулж, иргэдэд санхүүгийн дарамт өчүүлж байсныг тогтоолоо. Монгол улсын шатар сайд амар сайхан эрүүл мэндийн шин зөрг нарын хамтарсан тушаалаар эм ханган нийлүүлэх чиглэлээр нийслэлд үйл ажиллагаа эрхлэгч аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа хяналт шалгалт хийлээ. Шалгалтаар эмийн үн хэрэглэгчдэд хүрэхдээ хилчлийн үнээс дунджаар 1.1 дахин нэмэгдсэн буюу эм ханган нийлүүлэх байгууллагууд нь хит өндөр үн тулгах, зөвхөн өөрийн хамаар л үхэн эмийн сангаар худалдаалах замаар бусад эмийн санд түүхээс татгалзах, үнийг хөөргөдгөх чиглэлсэн зохиомжтой хамсдал үүсгэх боломжтой байгаа нь Өрсөлдөөний тухай хуулийн 7-р зүйлийн 7-1-2-ыг зөрчжээ. Мөн 2021 онд нэр бүхий 10 ханган нийлүүлэх байгууллага нийт импортын 85.5%, 2022 онд нийт импортын эмийн зах зээлийн 46.4% зөвхөн нэг аж ахуй эрхлэгч дангаар нийлүүлснийг илрүүлсэн байна. Тиймээс ижил төрлийн эмийг ялгууртай үнээр борлуулсан, давамгай байдлаа ашиглаж ноёлох үйл ажиллагаа явуулсан үндсэндээр зөрчлийн тухай хуулийн дагуу зөрчил гаргасан байгууллагууд 8.4 тэрбум төгрөгийн торгууль ногдуулжээ. Түүнчлэн эрүүл мэндийн даатгалын тухай хувьд даатгуулагчийг хэвтүүлэн эмчлэх үед өвчний түүхэнд бичигдсэн эмнгийн хэрэгслийн зардлыг өөрөөр нь гаргуулсан тохиолдолд зах зээлийн жишиг үнээр тооцсон даатгуулагчд буцаан олох тухай заалгалтыг иргэд төдийл мэддэггүй тул шатар сайдын зүгээс тодорхой үүрэг даалгавар өгч иргэд олон нийтийг энэ талын мэдээллээр хангаж хэрэгжилт нь хяналт тавьж ажиллажээ. Эмийн зохицуулалтын чиглэлээр олон улсад мөрдөг стандарт зохицуулалтыг нэн тэр тэргүүнд нэвтрүүлэх. За яагаад гэх юм бол манай улсын одоо эмийн мэрэгжлийн 80 орчим хувь гаднаас шууд импортлж байгаа. Тэгээд Монгол улсын засгийн газар энэ эрүүл мэндийн салбарын эмийн мэрэгжлийн хамтны нэрүүдийг зохистой зохицуулалтанд оруулах, хяналт тавих зорилгоор эмийн мэрэгжлийн хамт зохицуулалтын газрын энэ агентлагийг байгуулаад нэгжил ахс орчим болж байна. Эмийг одоо нийлүүлдэг аж ахуй нэгж байгууллагууд ялангуяа хангалт нийлүүлэлт хяналт хоёр төстэй хараад ус байх шүү. Мэдээж бас хамгийн чухал нь бол эмийн хадгалалт нөөцлөлтийн асуудал бий бас. А зах зээлд үнэлцэлгүй үн нэмж өгсөн хувилдаж хэрэглэгчийг хохироож байгаа ард иргэдийг хохироож байгаа асуудал дээр бол хатуу хариулгын дооцож ажиллаа гэж. Шудрагуултай хэрэглэгчийн төлөө газар холбогдох хууль хяналтын байгууллагууд энэ дээр хатуу хяналт тавьж ажиллаж энэ үр асуудал тодорхой үр дэлгүүрүүдийг хөрчилдөө. Дэлхийн 97 улс давтан үнэлгээ хийхгүйгээр шууд хүлээн зөвшөөрдөг боллоо. Үндэсний итгэмжлэлийн төв, олон улсын итгэмжлэлийн 3 томоохон байгууллагад гишүүнчлэлтэй бөгөөд итгэмжлэлийн үр дүн хүлээн зөвшөөрүүлэх олон тал хэлэлцээр чанар, байгаль орчин, хүнсний аюул байдлын итгэмжлэлийн төр дээр нэгдэжээ. Ингэснээр Монгол улсын үндэсний итгэмжлэлийн төвөөс итгэмжлэгдсэн сорилт, шалгалт, тохируулгын лаборатори, техникийн хяналтын байгууллагын үр дүн итгэмжлэлийн олон улсын гэрээнд нэгдсэн 97 улс Аз Номхон далайн бүсийн 20 гаруй орнд давтан хийхгүйгээр шууд хүлээн зөвшөөрөх болжээ. Халал стандартын гэрчилгээ олгох итгэмжлэгдсэн байгууллага боллоо. Монгол улсын засгийн газраас махны экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр шатраатай үйл ажиллагаануудыг зохион явуулж байна. Энэ дагуу
шатар сайдын эхлэхүрээний нэг агентлаг болох стандарт хэмжээ зүйн газар халаал гэрчлэгээ олох итгэмжлэгдсэн байгууллагын зорилго ажиллаж байна. Тухайлбал, булангийн орнуудын магадлан итгэмжлэлийн төв байгууллага 2023 оны 10 дугаар сарын 28-нд 30-ны өдрүүдэд газар дээр нь үнэлгээ хийсний үндсээр стандарт хэмжээ зүйн газар халаал гэрчлэгээ олох итгэмжлэгдсэн байгууллага боллоо. Өвлжилтийн нөхцөл байдал хүндрэлсэнтэй холбогдлон шаардлагатай арга хэмжээ байна. Засгийн газрын хуралдаанаар малын хэв гэдэжлийн экспортыг 2024 оны дуустал зогсоохоор шийдвэрлсэн. Энэ хүрээнд 21 аймаг нийслэлийн азлагдсан 3 дөрөвт нийт 1171 тонн өвс 8024 тонн тэжээлийг 50% хөнгөлөлт өвнөр олгож байна. Түүнчлэн малчдын бэлтгэсэн махыг зах зээлийн эргэлтэд оруулах зорилгоор мах бэлтгэх ажгүй нэгжид 100 хүртэлх төрөм төргийн зээлд хүүгийн татаас олгоход шаардлага санхүүжилтийн зохицуултыг хийжээ. Ингэснээр нэр хөдөөжхөн биржээр дамжуулан мал махны арилжааны системийн хөгжүүлэлтийг хийж худалдагч худалдан авагч нь хаанаас ч захиалга өгдөг нэг хэлбэр системийг бий болгох юм. 2024 оны 2 дугаар сарын 13-ны өдрийн байдлаар хөдөөжхөн биржээр нийт 110 хилцлэр 303.7 тонн тонны мах, 111.55 тонн үхрий мах, 26.5 тонн ямааны мах, нийт 441.8 тонн 3.8 тэрэм төгрөгийн арилжаа хийжээ. Бүх нөөц болцоогоор засгийн газар дайчилж байна. Манай иргэд одоо аж ахуй нэг зүүж гсэн бас санаачлаг гаргаад ажиллаж байна. Би энэ дэ тэмтээ тусдаа явж байна. Дундгов аймагт нийтдээ 800 гаруй тонн өвс тэжээлийг нийлүүлж байна. Шаарлалтаа зам харгуй гаргах автомашин, бензин тос шатхууныг нийлүүлж байна. Хүнсний бүтээгдэхүүнүүдс шаарлалтаа айл өрхүүд нь үргэж байна. Эмнэлгийн тусламж үйлчилгээгч бас үргэж байгаа. Цаашлаад энэ арга хэмжээгээр хэд хэдэн үе шаттай явна. Энэ өндөржүүлсэн бэлэн байдал бол 2 дугаар сарын 15-наас эхлээд 5 дугаар сарын 15 хүртэл үргэлжлэх учраас тэр хүртэл бол ерөөсө бүх цаг үед бүх талаар одоо малчит аймаг орон нутгийн хөтөлбөртөө бид хамтарч ажилланаа. Даяарсж буй дэлхийн ертөнцид Монгол монголоороо үлдэж чадна. Yeah.